Sim. Ai, a Charlotte. Tá, шууд комментэнд аваарай. Та нар юу вэ? Хинийх юм? Энэ бол ANC-ийн дугаар байлаа. Яа. За зулаа яста өөр хүн шүү өгч юм заа. Дисаа угааса хөөх юм. ANC-ийн crash нь тий. 15:30 дээр зулаа яагаад байгаа юм бэ гэсэн байна. Уу яац юм. ANC-ийнс мэдэрдэг мэдрэмжийг ANC-ийнс Лизагаас мэдэрдэм байна. Бид та хөтлөө инээлээ шүү. Зориг гээж. Өсвөрөө чийцтэй нэрээ. Дуби руби гэсэн энэ нэмэгтийн зэрцэл ойлгох юм амар лайт юм аас. За, энэ яц шүү. Цөрг арга хэмжээ. На пост марафон хэдэн өдрийн турш тасралтгүй үзлээ. Одоо ингээд баяр дуусч байна даа. Йоо, өстө хөөрхөн хөтлөг байна гэсэн байна. Баярлалаа их цу дава. Дава самба. Дава самба. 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 Энэ их төвтлөг чи юм зүгээр хайртай ш. Би юу ч хайлт дурлаад ирсэн юм байх. Би нэг нэвтрүүлэгт урж оролцуулчаад хайрлаад хараад насхим бол ах. Хорхоод ирсэн бол байх. Хүний гомдоохгүй зайгаа байрх арга тэмдэглэе даваарай. Зурхтын өдрлөний арт чинь нэг таг байгаа. Тэрийг авбал хоёр цай байгаа. Өснөө барил зогстой. Өснөө барил зогстой. Тэрийг болсон гэж. A few moments later. Аа, чинь хөвчлөлтэй байгаад битсэн баа тээ. Зайгаа барих арга. Аа, зайгаа барьчих. Тэгээ, зайгаа барьцгаа байна. Вау. Тэг хинч гомдохгүй. Cool. Ингээш дээхгүй, ингээш дээ. Nice. Nice. Чи лаг. Nice. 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 Чи лаг. Nice. Тэний эдитрээ нэгтрүүлэхдээ оруулаа гэсэн. Манай орохгүй байл та. Try me bit. Monday morning дараагийнх дээр нь би орчих удаа гэсэн мэнэ. Үгүй. No. No. Сав дараач юм уу гэсэн байна. Тий, сав дараач юм уу. Залуу насны ирч үзээ танай нэвтрүүлгээс лавж байна да. Гоё шүү. Хай шүү. Улаан зүрх, оранж зүрх, шар зүрх, ногоон зүрх, цэгэр зүрх. Чинэлийн ягаад зүрх. Намо хоёр гоё шүү. Чи би намо чи намо юм. Би чи намо юм бол. Юу нэ одоо би намо юм болоо. Юу нь бол миний нэрийг үзчихтэй. Нэмэлттэй левчиг зулаа гэж нэмэлттэй левчиг өмсөө таньсан байх. За ястай одоо. Хүнийг яг гоё байгаар нь яа хүнийг яг байгаар нь харуулж чаддаг гоё нэвтрүүлэг байна. Ийм шиг хүү юм аа. Сүмэн баярлаа. Тийм үү. Яг тийм угаасаа манай нэвтрүүлэг нь тэмхүүл явдаг тийм. Та хүүхэд насныхаа хүчлээд толсомжоос яриач тийх үү. Тийхгүй. Тийм яа айл алах найзууд ч юм тий. Ганц.